Өнөөдөр хамтдаа олзвч та манай студид боловсрол шинжилгээний ухааны яамны багш нэг төлөөс зочин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өдөрт таагүй орон дөрвөн яг нэг хэлцэн хөтөлбөр зочны цаг. Өнөөдөр ментөргийн үзэгчтэй хөтөлбөр зочны зарим төлөөлөгчтэй яг одоо манай студид. Шинэ оны ментөргийн үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж өрч baina. Тэгэхээр 7 оног бүрийн даваа гарагт үзэгч та бүхэнд за эдийн засгийн цаг үеийн сэдвээр зочдыг уулзуулдаг. Өнөөдөр манай студид Монгол улсын сайд бонтын сэргэлтийн үндэсний орооны дарга тулах өргөдөө ирсэн байна. Тань шинэ оны ментөргийн. За тажсан шинэ оны ментөргийн. За баярлалаа. Тэгэхээр засгийн газраас бол шинэ сэргэлтийн бодлого гэх томоохон зорилтыг дэвшүүлж за энэ хүрээнд бол хэрэгжиж байгаа маш олон чиглэлийн ажлууд байгаа. За үүнээс бол хамгийн амжилттай хэрэгжиж байгаа нь бол бонтын сэргэлтийн арга хэмжээ гэж бол эдийн засгчид бол үнэлээ ярьж байгаа. Тэгэхээр анх бол бонтын сэргэлтийг үндсэндээ 3 үе шатаар хэрэгжүүлэхээр зорьсон. Эхний үе шат нь ерөнхийдөө бол одоо энэ онд бол дуусхаар байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд яг бонтын сэргэлтийн эхний үе шатанд ямар ямар ажлуудыг хийв. За энэ хүрээнд бас гарч байгаа эдийн засгийн өр нөлөөг та эхлээд онцлооч. За тэгэхээр 2021 онд бол бас энэ шинэ сэргэлтийн бодлогыг Монгол Улсын Ерөнхий сайд Лусны Мэсрэ 2-тэн засгийн газрынхаа одоо зорилт болгож гаргаж ирсэн. За энэ дотор бол үндсэн 6 одоо зорилтыг тийм ээ чиглэл болгосны дотор бомбын сэргэлтийн бодлогыг бол бас нэг том төрүүлэх бодлого олгож гаргаж тавьсан. За энэ үрэндээ ч гэсэн одоо бомбын сэргэлтийн үндэсний хорог байгуулж за хөлийн бомбын захирхаа байгуулж ингээд 2 жил орчим ажиллаа. За энэний үр дүнд бол бас тодорхой одоо нааштай үр дүнгүүд за таны дурдж байгаа тэр нэг бомбын сэргэлтийн эхний үе шатын үр дүн бол бас нэг жилийн өмнө буюу 24 онд хүрсэн үр дүндөө 23 оны эцсийн байдлаар бид нараас хүрсэн ийм амжилттайгаар бас энэ жил орлоо. За мэдээж энэ бомбын сэргэлтийн одоо нааштай гэдэг юм уу үр дүн гарахт бол зөвхөн одоо бомбын сэргэлтийн үндэсний орноос гадна одоо улсын хурал засгийн газар тийм ээ за бусад одоо байгууллагууд за мөн одоо энэ нүүрсний сонсголоос эхлээд за тэгээд их хурл дээр батлагдчихж байгаа нүүрсийг одоо уулуурхан бүтээгдэхүүний биржээр арилжлах тухай хуулиас эхлээд маш олон талын одоо оролцоо олон талын одоо чармалт хичээл зүтгэл бас байсан гэдэгэнд заавчгүй дурсах ёстой. За энэ хүрээндээ бол одоо энэ хэрэгцээ орчинд бүрдсэн бүх одоо засгийн газрын кабинетийн төвшөнд одоо бомбын сэргэлтэд дэмжсэний үр дүнд бол бас бомбын сэргэлтийн маань одоо үр дүн айдахан гарлаа гэж хэлж болж байна. За бомбын сэргэлтийн бодлогын одоо анхны зорилт бол ямар байсан гэхээр эхний ээлжинд одоо байгаа бомбуудынхаа хүчин чадлыг одоо ирс нэмэгдүүлэх за ирс гэдэг нь дор ойж 3-аас 4 дахин нэмэгдүүлэх ийм зорилтыг тавьсан. За мөн одоо бомбын одоогоор бол манайх зөвхөн одоо Орос 3 төмөр замын бомбтой байгаа. Тэгээд Оросын албаны устда 2 бомбтой төмөр замаар холбогддог. Бүгд нэгт хэдтар тусда 1 л төмөр замын бомбтой холбогддог. Тэгэхээр энэ нэг холболтыг бол одоо өмнө баригдсан төмөр замын дэд үзүүдэд гүйцээж хэттийн талтайгаа одоо хил холболтын төмөр замын цэгээ тохирох. За мөн зарим одоо бомбтууд төр одоо бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх ийм одоо зорилт тавьсан. За энэ бол одоо бомбтоор дамжиж гарах төмөр замын сүлжээг бол 2 дахин нэмэгдүүлэх гэдэг ийм зорилтыг бол тавьсан байгаа. За мөн одоо идэвхтэй ажиллаж байгаа агарын бомбтой одоо 2 дахин нэмэгдүүлээд бид чи одоо яг өнөөдөр Монгол улс одоо 2 хөрштэйгөө за мөн одоо олон улсын гэрээ конвенцийн дагуу бол 39 бомбт цаасан дээр байдаг. За эндээс 6 агарын бомбтойгоос ганцхан агарын бомбт нь үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо Чингис хаан нис сонгосны буудлын тийм ээ. За энэ агарын бомб маань үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо ойрын хугацаанд яаралтай энэ агарын тээврийн либералчтай холбоотойгоор за бомбын сэргэлттэй холбоотойгоор дараа дараагийн одоо агарын бомбтуудыг ашиглалтанд оруулах гэдэг чиглэлээр бол бас ажиллах ийм зорилтыг тавьсан байгаа. За тэгээд бол эхний үе шатанд бол Монгол улсын одоо гадаад худалдааг 14 тэрбум Америк долларт хүргэх ийм зорилтыг бас тавьсан. За бүгд нэр хятад ард улс Монгол улсын ерөнхийлөгч 2022 онд очиод бол хоорондоо уулзж ярилцаад 2030 он гэхэд бол одоо хоёр улсын худалдааны хэрэгдлийг 20 тэрбум Америк долларт хүргэе гэдэг ийм зорилт тавьж исэн. За тэгсэн 22 онд тэгж тавьж исэн бол одоо 23 онд энэ маань одоо энэ бомбын сэргэлт шин сэргэлтийн бодлогын үр дүнд 15.2 одоо 2 тэрбум Америк долларт бас хүрлээ. За энэ бол бас бид богино хугацаанд зөв зохион байгуулж чадаад за энэ хууль зөрчиж байгаа гэдэг юм уу энэ зүйлүүдийг байхгүй болгож чадах юм бол бидний одоо нөгөө тавьж исэн зорилтууд 30 биш. Одоо 1-2 жилийн дотор бас одоо сайжрах тийм ээ. Тэр зорилтондөө хүрэх болцоо байна гэж бид нар харж байгаа. За мөн одоо 1-р бомбын сэргэлтийн одоо 1-р үе шатанд бол нийт бүгд нэгт хятад ард улс руу худалдаж байгаа. Одоо борлуулж байгаа нүүрсний хэмжээг бол 70 сая тонд хүргий гэсэн юм зорилт тавьсан байсан. Тэгээ энэ бол энэ зорилтонд 23 оны байдлаар 23.12 сарын байдлаар 69.6 сая тонн буюу одоо үндсэн зорилтонд хүрлээ гэсэн үг.
За энэс өмнө ингээд аут үзэх юм бол одоо 22 онд бол жишээлбэл бид нар бүгд нарамт хэддээр дулсруу 31 сая тонн нүүрс тийм ээ. За хамгийн ихдээ одоо 19 онд ковидын өмнөх жил бол 36 сая тонн нүүрсийг орлуулж чадчихсан. За энэ тоо маань тэгэхээр яасан гэхээр одоо 23 онд бол баг 2 дахин одоо нэмэгдсэн гэсэн үг тийм ээ. Өөрөөр хэлбэл урд нь 2 жил хийдэг байсан ажлаа 1 жилийн дотор хийж дуусгасан гэсэн үг. Тэгэхээр энэ маань одоо эргээд одоос бидний амьдралд гэдэг юм уу тийм ээ. Монгол улсын эдийн засгт хэрхэн яаж нөлөөлж байна гэхээр одоо нийт эдийн засгийн бас өсөлтөд бол дөнгөлхүү өөрчлөлт орж ирж байгаа. За ингээд хамгийн энгийн жишээ авах үзэх юм бол Монгол улсын төсөв одоо анх удаа 4 их найдаар давж биеллээ. За Монгол улсын одоо валютын нөөц бол 5.2 тэрбум Америк долларт хүрлээ. За энэний ард юу байдгүй гэхээр сүүлийн 30 жилд Монгол улсын одоо үе үеийн засгийн газрууд төсөв нь ингэж давж биелжсэн тохиолдол бол анх удаа гарлаа тийм ээ. А мөн одоо валютын нөөц ингэж одоо ихсснээрээ долларын ханш одоо анх удаа бас сүүлийн нэг идэвхтэй байнга л өсчихэдэг долларын ханш маань одоо энэ сүүлийн 2 жилд бол 200 төгрөгөөр одоо доош буулаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол бас нөгөө энэ бомбын сэрэглэлтийн бодлого шин сэрэглэлтийн бодлогын үр дүнгууд байгаа юм. За мөн одоо шин сэрэглэлтийн бодлого бомбын сэрэглэлтийн бодлогын өрөнд бол энэ бомбыг холбосон автосамуудыг одоо нийт нэг 2900 км автосам барихаар төлөвлөж байгаа. За ер нь бол 2003 онд одоо мянган зам гэдэг төслийг Монгол улс бас эхлүүлж ирсэн. Тэр үед Монгол улсын төсөв нь 400 орчим сая доллар байсан баг. А тэгэхэд одоо бүх аймгийн хатуучлалтай замаар аймгийн төвүүдэд Улаанбаатартай холбоно гэдэг бол хизээч одоо биелэшгүй юм шиг төсөл байсан л да. Тэр маань одоо 2003 онд бас үндсэндээ Улаанстай буюу Захуу аймгийг одоо хатуучлалтай авцсамаар холбоснор биелсэн. Тэгээ ингээ 3 оноос хойш бол одоо дараачийн элчинд автозамын бүтээн байгуулалт дээр ямар зорилт тавих юм бэ гэдэгт ярилцж байгаа. Одоо хөгжлийн 5 цагруу буюу аймагуудын хооронд нь холбох. За энэ дотроо хамгийн гол нь одоо хатуу уучлалтаа автозамаар одоо жирийн машин зорчихсан болон уул уурхаан технологийн замаар бомбтуудаа холбох ийм зорилт тавигдж байгаа. Тэгээ энэ зорилтын хүрээнд бол одоо 2166 км автозамыг одоо хатуу уучлалтаа автозамаар аймгийн төв сумуудтайгаа холбох ажлууд хийгдэж байна. За одоо ашиглалтанд орсон гэх юм бол одоо өнгөрсөн 23 онд Сэлэнг аймгийн одоо Дархан Сэлэнгийн замаас одоо Шамраас Төшиг сүм руу 120 км автосан бол ашиглалтанд орлоо. За энэ ингээд Төшиг сүм руу орно гэдэг бол Төшиг сүм дээр байгаа зэлтрийн бомбт одоо үйл ажиллагаагаа явуулах нөгөө ажиллахгүй байгаа 39 бомбтын нэг нь гэсэн үг шүү дээ. Тэр мэн одоо ажилд орох үйл ажиллагаанд орох түүгээр одоо худалдааны хэрэгэлт бий болох нөхцөл бүрдэж байна гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар яаж юм бэ? Зэлтрийн бомбын цогцлбэрийн бүтээн байгуулалтыг төр хөвөвчлийн хүрээнд одоо хийж, за мөн одоо Орсын албаны усын бүрээдийн талтаа энэ бомбыг одоо цаасан дээр эргэцүү хүрээнд одоо байгаа бомбыг нээж ажиллах талаар одоо ирээ хэлцээрт орж ийна гэсэн үг. Гэх мэтлэн одоо бомбуудыг авцамаар холбох ажлууд явагдаж байна. За Гашин Сухат руу одоо замын ажил маань жоохон гацаавтай байгаа концессийн зам маань. За бусад бомбтууд руу одоо холбогдох замууд бол бас үйл ажиллагаа нь одоо энэ барилгын СИЗО эхлчихэдтэй холбоотойгоор бас эхэлж байна гэж ингэж одоо ойлгож байна. Тэгэхээр бомбын сэрэглэлтийн хүрээнд бол одоо иймэрхүү ажлууд хийгдэж байна. За өнгөрсөн оны одоо тоо статистикийг харахад ерөнхийдөө бол бомбын одоо 8 бомбын болов ийж бүрэн шинчилгээг бол хийж чадсан гэдэг ийм амжилт бол байна шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө 39 бомбтоос 24 бомбт нь үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ 24 бомбтоос яг бүтээн байгуулалтын ажил. За бүтээн байгуулалтын ажил хэд хэдэн их үүсвэр санхүүжиж байгаа. За нэг нь бол одоо яг хуу улсын төсвөөс. За нэг хэсэг нь бол одоо гадаадын одоо хөнгөлөлтөд зээлэр тий. За нэг хэсэг нь бол одоо гадаадын босдгоо тосломжаар. За нэг хэсэг нь бол төр хувийн хвшлийн хүрээнд хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар бомбтууд төр бүтээн байгуулалтын ажил явагдаж байгаа. За өнгөрсөн оны байдлаар бол 8 бомбт төр бүтээн байгуулалтын ажил явагдсанаас за усын боршоо бомбын бүтээн байгуулалтын ажил бүрэн дууслаа. За Сэлэнг аймгийн Сүхбаатар бомбын төмөрзөн бомбт төр эхэлсэн бүтээн байгуулалтын ажил маань бүрэн дууслаа. За тэгээд дараа нь тий замын үдийн тийм ээ замын үдийн одоо бомбын бүтээн байгуулалтын ажил бүрэн дууслаа. За ханги мандал бомб төр хийж байгаа бүтээн байгуулалтын ажил хувийн хвшлийн санхүүжилт төр хийж байгаа ажил одоо хэвийн явагдаж байна. За энэ зам бас дуусгаар байгаа. За ганц мод Гашин Сухат төр явж байгаа бомбын бүтээн байгуулалтын ажил одоо 70-80% орцсон явж байна. Одоо 6 сард дуусна гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. За энэ бол одоо босгүй хүсэмжээр хийж байгаа бүтээн байгуулалтын ажил. За шинэ хөрөн бомб төр хийж байгаа бүтээн байгуулалтын ажил хувийн хвшлийн одоо хөрөнгө оруулалтаар хийгдээд одоо тэнд одоо хил холболт юм буюу
одоо нарийн төмөр замын бүтээн байгуулалт үндсэндээ бас дуусч байна. Бас энэ одоо 6 сарда багтаа дуусах төлөвлөгөөтэй ажиллаж байна гэсэн. Тэгээ бичигд бомбын бүтээн байгуулалт яаж шинээр эхэлсэн. За алтан болог бомбын бүтээн байгуулалтын ажил бол ачаа тээврийн терминал нь одоо бүрэн ашиглалтанд орсон. Одоо зорчиг тээврийн терминал нэг 80 орчим хувьтай явж байгаа. Тэгээ нийтдээ бол нэг 77% зорчиг тээврийн 66% та. За тэгээ нийт нь аваад үзэх юм бол Сэлэнгэ аймгийн алтан болог бомбын бүтээн байгуулалтын ажил нь 77% гүцэтгэлтэй явж байна. Мөн одоо энэ 100 одоо барьсан сезоны үйлрэлт бол бүрэн ашиглалтанд ороход байна. Гэхмэчлэн одоо өөрөвлөл энэ бомбтууд төр хийж байгаа бүхэн байгуулалтын ажил маань нөгөө яриад байгаа бомбын хүчин чадлыг нэмэгдүүлэх, худалдааны урсгалыг нэмэгдүүлэхэд одоо хамгийн чухал нөлөө үзүүлж байгаа гэж ойлгож байна. За мөн одоо 24 онд бид шинээр эхлүүлэхээр санхүүжилт одоо хөрөнгө оруулалтын шийдсэн бас 3 бомб төр бол одоо бүхэн байгуулалтыг эхлүүлэхэд төлөвлөж байна. За энэ бол одоо Ховд аймгийн Булган сумын Булган сумд байгаа одоо Булганы бомб, за Баян Улгийн аймгийн Цагаан нуурын бомб, за Дорнод аймгийн Хавиргын бомб төр одоо бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэхээр за санхүүжилтийн одоо бүрэн шийдсэн зураг төсөл нь гарсан. За одоо аж ахуйн нэгж компаниудыг шалгуулуулад оруулахад одоо бэлэн болохоор бичгээрэмт бэлдээд явж байна. Энд дээр одоо төсөл нэгжүүлээ байгуулад явж байгаа гэдгийн дашмт дурдмаар. Тэгэхээр нөгөө ажиллаж байгаа 24 бомбын одоо 8 нэмэх нь 3 гэхэлэр ямар ч гэсэн 11 дээр нь буюу бараг 50% дээр нь ямар нэгэн байдлаар бомбын бүтээн байгуулалтад тасралтгүй явуулж байна гэж ойлгож болно л гэсэн үг. Энэ бомбын бүтээн байгуулалтаас бас онцолж асуумаар байна л да. Алтан болог бомб. За мэдээж манайх бол урд хойд хөрштэйгөө холбогддог одоо томоохон бомбуудын нэг бол за Оросын албаны улстай одоо бомбтод бол алтан болог шүү дээ. Тэгэхээр энэ бомбын бүтээн байгуулалт бол сүүлийн 21 жил хүлээгдсэн энэ том бүтээн байгуулалт байсан. Тэгэхээр энэ бомбын шинжилгээний үрэнд ямар ямар ажлуудыг хийв. За бомбын шинжилгээр хийгдсэн тэр бүтээн байгуулалтын үр нөлөөгөөр яг Оросын албаны улстай хийгдэж байгаа та тодорхой ямар байдлаар одоо нэмэгдэн гэсэн юм хүлээлттэй байгаа юм. За тэгэхээр алтан болог бомб төр бол одоо алтан болог бомбтыг та хэлээ бас Монгол улсын хамгийн чухал бомбтуудын нэг. За ягаад гэвэл энэ угаасаа түүхүү утгаараа ч гэсэн ер нь алтан болог бомб маань одоо хэдэн зуун мянган жил одоо нөгөө 8 хот гээд алтан болог бомб төр одоо дэлхийн одоо түүхийн уул уурхаан бүтээгдэхүүний үн ханшиг хүртэл тогтоодог. Одоо энэ цайны замын одоо гол бомб Монгол улсын одоо Аз Европыг холбосон одоо гол бомб байсан. За харамсалтай нь яг үгээр одоо нөгөө өмнөдөр хүртэл авч явсан бомбын хөрөнгө оруулалтын бодлого гэдэг юм бас үлээ харах хүчтэй жил жоохон орхигдсан. За ингээ 19 оноос бол тухайн үеийн Монгол Улсын засгийн газар бас энэ дээр бас анхаарлаа хандуулад төслөөр одоо энэ бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн байдаг. Гэвч одоо ковидын нөхцөл байдлаастай холбоотойгоор бол одоо бүтээн байгуулалтын ажил зогссон байсныг бол энэ бомбын сэргэлтийн үрэнд бас шинчилж одоо нээгээд явж байгаа. За алтан болог бомб бол стратегийн одоо ач холбогдлын хувьд бол яг харахгүй Монгол улс зөвхөн Монгол хэлтгүү одоо Орос Монголын хооронд, Орос хэдтийн хооронд Аз Европыг холбосон одоо энэ том одоо эдийн засгийн коридор тийм ээ. За хятадын одоо бүс ба замын хойд одоо Ази Европыг холбож байгаа коридор Монгол улсын одоо транзит Монгол улс болох энэ бодлогын бичгээрэмд сууж байгаа хамгийн гол бомбын нэг. Тэр утгаараа одоо юу гэдэг алтан болог бомбын бүтээн байгуулах нь бол бид зөвхөн Монголдод хэдийгүй энэ олон улсын бодлого олон улсын одоо эдийн засгийн интеграцид Монгол улс одоо нэгдэж нийлж явах тэрэнд оролцоотой байх одоо гол юм үндсэн бомбын нэг. За алтан болог бомб төр бол одоо Ази хөгжлийн банкны санхүүжилтээр 55.3 тэрбум төгрөгийн одоо дүнтэй ийм одоо төсөл 19 онд эхэлсэн байдаг. Тэгээ 19 онд бичгээрэмт нь эхлээд бүтээн байгуулалтын ажил бол яг ковидээр эхэлсэн. Харамсалтай нь одоо нөгөө үнийн өсөлттэй холбоотойгоор зогссон байдгийн. Тэгээд өнгөрсөн одоо 23 онд энийг бас одоо буцааж үргэлжлүүлж эхлүүлээд за 23 оны 12 сард бол одоо ачаа тээврийн терминалыг бол ашиглалтанд өгсөн байгаа. За алтан бомб төр хийгдэж байгаа одоо бүтээн байгуулалт юм аваад үзэх юм бол зорчигч тээврийн 19 байгууламж, ачаа тээврийн 18 байгууламж, за инженерийн дэд бүтц, шугам сүлжээний одоо дэд бүтцийн 5 байгууламж. Энэ дотор бол нөгөө дулааны зуухас гэсэн үлэл тийм ээ, цэвэр бохир усны шугам гэдэг ингээд явна. За тэгээ 60000 км квадрат ногоон байгууламж, за тусгаарлах зурс бүхий 4 игнэ 1.7 км автсан. Тийм ээ, бомб одоо зогсолроос гадна гэсэн үг шүү дээ. За тэгээд одоо 70000 м квадрат авцгаасоол за 30000 м квадрат одоо зам талбайтай ийм одоо сайхан олон улсын стандарт нийцсэн ийм бомбын бүтээн байгуулалтыг бол ажлын эхлүүлсэн одоо энэ 7 хоногт одоо Оросын талтайгаа одоо авцсан юм. Холболтоо бол хийгээд дуусчихин. Ингээд авцсан чиглэл юм нь дууссан. За ачаа тээврийн терминал бол хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа. Зорчиг тээвэр маань одоо 8 сард орно гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа гэсэн үг.
За энэс гадна алтан болон бомбт одоо Монгол улс бас транзит улс болохоо хойд замын хөтөрөн би хэлээ бас замын хөт бомб маань одоо 24 цагийн үйл ажиллагаатаа бүтээн боцсрын бүтээн байгуулалт маань бүрэн ашигтанд орсон. За энэс гадна бас Монгол улсын ерөнхий сайд 2023 оны 6 сард бүгд нэгт хятад ард улсад аль биесний ажил хийсэн. За энэ үеэрээ бол одоо замын хөт бомбтыг 24 цагаар ажилуулах энэ одоо хүсэлт энэ ярилцлагын хэлцээрийг анх удаа тавьсан. За энэ маань одоо ингэж хэлцээр явсаар байгаа. Өнгөрсөн 23 оны 12 сард бол замын хөт бомбтыг, замын хөт ирээний бомбтын авто замын терминалыг 24 цагаар ажиллуулах ийм туршилтыг бол 14 хоногийн турш хийсэн. За энэ 14 хоног нь бол одоо замын хөт бомбтыг харьцангуй өвөл ачаал багтаа үед нь төрийн байгууллагын хооронд ажиж болох уу гэдгийг туршсан байгаа. За ингээд сая одоо ерөнхийдөө бас замын хөтийн бомбтын одоо ачаа тэврийн зохицтыг бүрэн нээсэн талбартаар очиж замын хөт бомбтой ажиллах үеэрээ бол 4 сарын 1-ээс 10 сарын одоо 1 хүртэл замын хөт бомбтыг одоо өөрөөр хэлбэл эд ачааллах нь үеэр ачаа тэврийн одоо хэсэг буюу терминалыг 24 цагаар ажиллуулах юм шийдвэрийг бас эдийн талдаа ярьж гаргасан байгаа. За энэ нь бол яаж юм гэхэл бид нэг бүтээн байгуулад 3-аас 4 дахин нэмэгдүүлсэн замын хөт бомбтой 10 цаг ажилладаг байсан бол 14 цагаар сунгаж ийн гэдэг чинь замын хөт бомбтыг 2 замын хөттэй болж ийна гэсэн санаа юм. За ингээд ирэхлээр яаж ийн гэхэл нөгөө манай төмөр замын ачаал бол одоо чинээнд тулцсан. Тэнжин бомб төр төмөр замаар татдаг чингэлгүүд бол одоо эд ачааллын үеэр одоо 5-6 мянгад хүрдэг. За энэ утгаараа одоо иргэдийн ачаа одоо уддаг тэр хэмжээгээр одоо өртгөн өсдөг. Тэгэхээр энэ дээр альтернатив буюу одоо нөгөө хөлбөр гаргаж ирж байгаа замын хөдөө ачаа тэврийн терминалыг одоо ачааллахгүй сулж ингэж одоо илүү цагаар ажилуулснаар тэнд байгаа одоо чингэлэг тийм ээ иргэдийн бараа таварыг зөвхөн төмөр замаар татах биш авто замаар татах болцоог үүсгэж өгч байгаа гэсэн үг. За ингээд ирж байгаа нөгөө бомбтын сэрэлтийн үрэнд замын хөдөө зохицтбрийг 3-аас 4 дахин одоо барилга байгууламж сайжруулсан бол цагийн сунгах зарчмаар 8-аас 10 дахин нэмэгдүүлж байна гэсэн санаа. Тэгэхээр энэ замын хөдийг одоо алтан болохтой холбох гэдэг асуудал бол бас их чухал асуудал. Тэгэхээр энэ холбох тал дээр бол одоо дархан Улаанбаатарын одоо 4 игнэтэй 2 хүсэлт автсан одоо ашиглан орж штэ. Тэгэхээр энийг цааш нь үргэлжлүүлээд дарханаас алтан болог бомб хүртэл 4 игнэтэй 2 хүсэлт авт замын бүтээн байгуулалтыг одоо аж ахуй нэгжийн концессийн шугамар зарлуулж хийхээр зарлцсан байна. За мөн одоо налахаас замын хөдөө төрөх одоо 4 хүсэлт 4 игнэ 2 урсгалтай автсан мэг одоо оруулах болцоо бүрдүүлсэн байна. За ингээд ирэх юм бол одоо бид нар заавчгүй тэнжинаас вагон хүлээлгүүгээр хэдтийн дотор нь одоо өөрөөр хэлбэл замууд ирээн рүү чингэлэг тээвэр ачаага татаад за тэндээс нь автсамаар одоо Монголд авах болцоо үүсэж чинь за мөн одоо юу гэдэг нь Орос хятадын орон тэгж байгаа 200 тэрбум Америк долларын худалдаа явагдчихна. Жилдээ бид одоо хятадтай нэг 20 тэрбум Америк доллар худалдаа хүргэчих гээд ярьж штэ. А гэтэл хятад Оростой яг өнөөдрийн байдлаар 2023 оны байдлаар 200 гаруй тэрбум Америк долларын худалдаа хийж байна. Тэгээ энэ худалдаагаа хийхдээ яаж хийж ийнэ гэхээр манай зүүн талаар тойруулаад холуур одоо ингэж хийж байгаа энэ одоо худалдааны урсгалыг Монгол дундуур явуулахд сайн юм бүтээн байгуулалт чухал нөлөөтэй. За замын хөдөөг одоо 24 цаг болгох. За мөн ялгаагүй нөгөө талдаа алтан болгын авц тээврийн терминалыг 24-өөр ажиллуулах тал дээр бас Оросын албаны талтайгаа ярьж байна. Ингэх юм бол бид нар одоо энэ бүс нутгийн интеграцид Монгол улс маань өөрийн гэсэн дуу болоод тоглохч болно гэсэн үг. Энэ хэмжээгээр ажлын байр бий болно. Энэ хэмжээгээр одоо Монгол тээвэрчлэл логистик компаниуд одоо ажилтаа болно өөрийн гэсэн одоо хөшөөрхтэй гэдэг юм уу тийм ээ. Орсын талтайгаа, Хятадын талтайгаа ярих энэ болцоонууд үүснэ л гэсэн ийм санаа явж байгаа. Томоохон бантууд дээр одоо Орсын албаны улс Хятадын талтай бол тодорхой хэмжээнд бол яриа хэлцээр хийгээд одоо нэг талтай бомбын үйл ажиллагаа сэргэх биш. Хоёр талын яриа хэлцээр бол маш чухал шүү дээ. Тэгэхээр бусад бомбуудын тухайд ер нь талуудтай ямар байдлаар яриа хэлцээр хийгдэж байгаа вэ? Тэгэхээр таны зурж байгааг үнэн өөрөөр хэлбэл бомб гэдэг бол онцлогтой. Яг бол хоёр талын ашиг сонирхол, хоёр талын одоо төлөвлөгөө, хоёр талын төлөвлөлт одоо нэгдчихэж бомб өөрөөр бомбтор бид нар нөгөө талтайгаа уулзаж нөгөө талтайгаа худалдаа хийх гэдэг тийм ээ. А тэгэхээр энэ худалдаа хийхэд бол хоёр талд одоо харилцсан итгэлцэлтэй хоёр талд цаг хугацааны үед ижил төлөвлөлттэй байх нь нөгөө оруулсан хөрөнгө оруулалт маань одоо яг нэг үн цэнтэй одоо буцааж өртгөө хурд нөх ийм болцоо бүрдүүлнэ гэсэн. Энэ утгаараа бол одоо бүгд нэгт хятад улсын бомбын үндэсний бомбын захиргаатаа маш ойрхон ажиллаж байгаа. За миний хувьд бас энэ ковидын дараа хаалттай байсан нөгөө одоо цагийн хуваар нь богино тийм ээ. За дээр нь одоо нөгөө 8-аас доош автомашин явдаггүй. За одоо бомбтой нэвтрж байгаа ачаа тэврийн хэрэгсэл одоо хүлээлттэй очиртой ийм байсан бомбтуудыг хятадын талаас нь очиж ажиллаж ковидын дараа одоо хоорондоо хаалттай байгаад уулзч чадхаа болцсон хүмүүсийн солигдсон байсан юм бол буцааж энэ харилцааг сэргээж хоёр талын бомбтын уулзуудыг хооронд нь уулзууж за тэн дээр одоо тулгамдж байгаа асуултуудыг нь бол шийдвэрлэх ажлыг хийсэн. За мөн одоо хятадын үндэсний бомбтын даргатаа бол хоёр талын одоо хоёр улсын бомбтын менежментийн комиссийн хурлыг бол одоо
Бүгдээрмт Катар тус өвөр мөнгө өөртөө цохорны хөхөтөд бас хийсэн байгаа. За энийг 40 асуудал тогсноос бол бас яг нь эндээс баг одоогийн байдлаар жилийн дотор ихэд бол баг 70-80% биелэлттэй явж байгаа. За үүн дотор бол одоо хоёр талын зогссон 2 жил гарын зогссон байсан. Галт тэрний зорчтойрийн одоо жишээл хөдөлгөөнийг нээж явах жишээтэй тийм ээ. Нөгөө 8-аас доош судалтай автомашиныг нэвтрүүлэх асуудлууд орж явах жишээтэй. За зарим бомбтуудаар нөгөө худалдаж байгаа нүүрсний тээврийн хэмжээг тийм ээ эрс нэмэгдүүлэх асуудлууд байж явах жишээтэй. За нөгөө хоёр талын бомбтуудаар ажиллаж байгаа бас ухаалаг жолоочгүй автомат удирдлагатай одоо тээврийн хэрэгслийг одоо туршидгийн дуусгаж хэвийн горимд оруулах гихмичлэн ажлуудыг одоо тохирч харилцсан ойлголцож. За үүнээс гадна одоо хоёр талын бомбын төлөвлөлт хөрөнгө оруулалтыг бас зэрэг хийх нэг ажлуудыг бол хэдийн талтайгаа тохирч ирж байгаа. За сая бас өнгөрсөн сарын өмнө болчууд одоо 20 хоногийн 37 хоногийн Оросын албаны алсын талтаа тэр чсмө одоо бүрээдийн талтаа бол бас очиж уулзаж энэ одоо цагийн хуваарьт өөрчлөлт оруулах тийм ээ. Оростой хэлж байгаа бүрээдтэй хэлж байгаа бомбтууд дээр за дөрөн дөрөлтэй зэлтрийн бомбтыг үйл ажиллагаанд шинээр оруулах гихмчлийн ажлуудыг бол бас одоо нөгөө гадаад харилцаатлаасаа хоёртойхон одоо нөхдөдтэй бас байнга ирж уулзж ажиллалаа. За энэний үр дүнд бол одоо бидний хувьд бол төр нөгөө 24 цагаар замын үдийг болгоно гэдэг бол хятад яг манайтай ижилхэн 14 улстай хоёр газраар хилэгдэв. За энэ 14 улсынхаа нэхгүй улстай одоо авто замын бомтор 24 цаг байсан. 180 бомт гэдэг байхгүй. 180 бомтос нэхгэн бомтор 24 цагаар ажилладаг байсан бол тэр нь бол Оростой хилж байгаа одоо Манжурын бомб. Манай замын үд ирээний 24 цагийн туршид ингэж ягснаар энэ бол хоёр дахь 24 цагаар альж байгаа бомб болж байгаа. Ер нь бол манай 90 оноос хойш замын үдийн ачааллыг одоо багасгахын тулд бол 24 цагаар ажиллах хүсэлтийг тавьсан байдаг. Тэгээд энэ тал дээр бол харамсалтай нь одоо нааштай хариу авч чадчихаг. Тэгээд сая бол ерөнхийдөө ажилтгаар юм бас шийдэгдсэн түүхэн одоо ийм бас үйл явдал болж байгаа. Тэгээд одоо бас тээвэр логистик компаниуд аж ахуй нэгжүүдтэй бас уриалж хэлэхэд энэ 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний 6 сарын туршидтай хугацаа бол бас их чухал. Ягаад гэвэл энэ үеэр бас энэ ачаа тээврийн урсгал эрс нэмэгдэх ёстой. А ингэж хэдтийн тал маань одоо нөгөө хятад бол маш их 4 жилээр 5 жилээр нөгөө юм төлөвлөдөг учраас үнэхээр эрэлт хэрэгцээ байна уу гэдгийг заавалчгүй туршиж хийдэг. 1 жилээр 2 жилээр туршдаг. Тэгэхээр одоо бас логистик компаниуд, тээвэр логистик компаниуд, бизнесүүд маань ачаа тээврийн терминалаараа одоо ачааны автомашинаар гэсэн үг шүү дээ. Ачаа бараагаа татах юм бол цаашдаа одоо 24 хонд 24 цаг маань одоо хадгалагдах нөгөө туршилт маань амжилттай болох ус нэг нөхцөл болох хэвээр. Тэгэхээр энэ дашинд бас телевиз үзэж байгаа одоо бизнес эрхлэгчдээ одоо зөвхөн төмөр замаар биш тийм ээ. Авто замаар бас татах хөлбөрүүдийг та бүхэн бодож үзэж байгаа. Хэдний одоо замын үдд ойрхон байгаа тээвэр логистик төвдрөө бараага татаад тэндээсээ одоо авто замаар одоо ирээн рүү гэдэг юм уу, жинийн рүү гэдэг юм татчих ирээд тэндээсээ одоо тэнжин дээр юм удаахгүйгээр татах болцоо бас байна шүү. Энийг бас ашиглах хэрэгтэй. А энийг бас ашиглаж чадсанараа бид нар яг үгээр цаашдаа энэ бомб маань 24 цагаар байнгын болох уу гэдгийг шийдэгдэн. Тий. Засгийн газраас одоо дэвшүүлж байгаа бас нэг бодлого бол бүсчилсэн өвчлийн асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр 3-р сарын 20 бид нэр зохион байгуулагдсан бонтын сэргэлтийн үндэсний формын үеэр бас яригдчихсэн нэг асуудал нь одоо энэ бонтыг зөвхөн ингээд бонт байдлаар нь ашиглах биш, бонт тагсан хот байгуулах асуудлыг бол нилээд талууд бол хөндөж ярьжсэн. Тэгэхээр одоо яг энэ алтан буулаг замын үд орчимд амьдарч байгаа иргэдийн хувьд одоо амжиргаагаа сайжруулах гэдэг нь бонтын сэргэлтийн үр нөлөөг иргэд хүртэх тэр боломжийг та юу нэрхэ харж байгаа юм? За бид бас бомбтын сэргэлт юм. Би миний хувьд одоо жил гараа ажиллаа. Тэгээд энэ эргэцүү орчинд бас бид нар нэлээд дэвшилтэй юмнууд оруулах хэрэгтэй байна гэдэг ийм бодлогыг бас саний бомбтын сэргэлтийн форумын өөрөөс танилцуулсан. За энэ дээр бол нэгдүгээрт одоо бомбтын менежмент буюу одоо бомб хотын гэх юм да. Аяг бомбтын одоо үндсэн удирдлага бол мэдээж хил хамгаалалттай. Галийнхаа одоо цогцлбор дотор шалган нэвтрүүлэхтэй бол тэд маань үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр тэдний үйл ажиллагаанд одоо сөргөөр нөлөөлөхгүйгээр бомбтыг бол шинэ өнцгөр харах болжээ. Бомб гэдэг бол зөвхөн хил нэвтрэх тухайн асуудал биш юм. Зөвхөн одоо юу гэдэг нь бараа таавар дээр одоо гарч байгаа бараа таавар дээр татвар тавих тийм ээ. Тэрийг одоо шалган нэвтрүүлэх ажил биш юм аа. Бомб гэдэг бол өөрөө эдийн засгийн маш том одоо соронц хөдөлгөөр юм. Тэгэхээр нөгөө бомб тийн орчимд амьдарч байгаа бомбтын хотод, бомбтын тосгонд, бомбтой суманд амьдарч байгаа иргэдэд тэр нь хүрдэг байх энэ иргэцүү орчныг бүрдүүлэх юм. Энийг бүрдүүлэхийн тулд бол зөвхөн одоо юу гэдэг нь бомбтын захиргаа гэдэг юм уу, гэлийн бомбын захиргаа гэсэн төрийн байгууллага энэ үдэгдлэгийг хийгээс гадна тухайн бомбтыг хариуцсан корпорациуд бий болох хэрэгтэй юм байна. За тэр нь бол одоо нөгөө хил хамгаалах гайлтайгаа гадаад иргэн хариаттайгаа одоо уйлдаж ажилдаг. А гэхдээ яг хөглөр тухайн бомбтэр одоо үйлдвэрлэл бий болгодог. Тухайн бомбтэр одоо шинэ одоо бизнесийн тийм ээ орчныг бий болгодог. Аял жуулчлалыг дэмждэг тийм ээ. А тэнд амьдарч байгаа иргэдэд одоо давуу тал бий болгодог. Ийм одоо төлөвлөлтийг хийдэг. Энэ дээр хөрөнгө оруулалт татдаг одоо ийм
менежментийн шинэ зүйлийг оруулах хэрэгтэй гэдэг ийм зарчмыг бид нэ гаргаж ирж байгаа. За энэ үднээсээ бол энэ Монгол улсад одоо бомт хот тосхон гэдэг ойлголтыг оруулж ирэх хэрэгтэй. Тэр чухалаараа сая одоо засаг захиргааны нутаг төсвийн тухай одоо хуулийн өөрчлөлт эмэлт өөрчлөлт дотор бол бомт гэдэг хот гэдэг англиг оруулж ирсэн байгаа. Маш энгийн жишээ зүгээр хэлэхэд бол хятадууд маань бол бомт гэдэгтэр бомт хот гэдэгээр нэрэн хотыг бомт хот гэд ирээний одоо бомтор орсон орлогоос 90 хот руугаа хөрөнгө оруулад байдаг. Ингээд 90 хөгжид байдаг. Харамсалтай замын үед бомтор орсон орлогоос буцаагаад замын үед хот руугаа одоо хөрөнгө оруулалт хийж чаддгүй. Инээсээ болоод замын үед маань хаягддаг. Ингээд нэг хүмүүс харахтаа замын үед нь хаягдаад байдаг. Ирээний хөгжид байдаг. Яасан бэ гэхээр бидний нөгөө одоо явж байгаа эрх зүйн орчин бодлого маань буруу байна гэсэн. За буруу ч яг одоо дутагдaltaа байна гэсэн. Тэгэхээр энийг засахын тулд эрх зүйн орчиндоо бомтын тухайн асуудал, бомтын менежментийг шин төвшөнд гаргах тухайн асуудлыг л бид нар ярьж байгаа. За урилгыг хүлээвч бомтын сэргэлтийн үрэнд хийгдэж байгаа ажлууд үр дүнгийн талаар бидэнтэй бас мэдээлэл хуваалцсан танд маш их баярлалаа. Аа баярлалаа. Үзэгчдээ бүхэнд бомтын сэргэлтийн хүрээнд хийгдэж байгаа ажлуудын талаарх мэдээллийг Монгол Улсын сайд бомтын сэргэлтийн үндэсний орооны дарга тулга хүргэлээ. Хамт ирсэн үзэгчдээ бүхэнд баярлалаа. Ахарлаж байгаа бүхэндээ баярлалаа. Бид хамтдаа үзэгч та манай студид боловсруулах шинжилгээний яам